Би чадна гэдэг нь надад амар. Яа нэ зэнэс. Тэр нь амар надад ингээ гоё санагддаг. Намайг болохоор Нурка гэдэг. Тэгээд одоо би 20 настай. Яг юу хийдвэ гэвэл Instagram, эсвэл Facebook, social платформоор дамжуулж одоо контент бүтээдэг. Миний хайрцаг болохоор одоо их сургуулаа сураад төгссөн. Жүжигчин мэргэжлэр. Тэгээд одоо надаас 2-оор ихч байгаа. Би нэг контент хийдэг байсан. Тэгээд тэрэн дээр маань хамт жүжиглдэг байсан эрэгтэй маань гадагшаа яваад тэгээд надад нэг партнер эрэгтэй болоод тэгээд Нурка руу хай ажлын санал тавих гэсэн юм аа гэж биччихсэн. Тийм би болохоор шууд анхнаасаа амар крашлдаг байсан аахгүй юу. Бас жоохон харж явдаг. Тэгээд найзсаа асуугаад энэ охин яадаг охин бэ гэж асуусан чинь араас нь ч олон гүдтэй чамайг тоохгүй гэдэг байхгүй юу. Тэгэхээр би за намайг тоохгүй мэн гэж тоохгүй хайцсан байсан чинь над руу яг өөрөө дугаараа өгж байгаа ч гээд тэгээд хамт юм санаа байна гэхээр биш чамтай бол тэгээд гэл. Тэгэл тэр өдрөөс хашаад хамтаа амьдарч байгаа. Би бас анхаарал өөртөө хэлсэн ингээд чиптой бараг л үех бах та. Би тийм мэдрэмж өгдөг шүү. Би тэрээс амар инээжсэн ч биш. Тий, намайг шоолоо чи чамтай юу гэжсэн аахгүй юу? Тэгэл одоо би чинь Нуркаг болохоор хамгийн анх бүр нөгөө 12 настайд нь Нурка стайлгээ гарч ирсэн шүү дээ. Тэр үед нь бол мэддэг байсан харж ирсэн. Тэгээд гэтээ нэг амар юм бодоагүй. Нэг л огточин гэл амар Нурка стайл маш стайл гэл амар тэгээдсэн шүү дээ. Гэтээ нөгөө нэг надаас арай жоохон дүү байсан. Тэгээ нөгөө жоохон багт чи 2 насны зөрүүч амар их шүү дээ. Ер нь л одоо л ингээд том болчихлоор мэдтгэл болчдаг. Тэгээд бүр сүүлд яг үерхийнхаа өмнө нэг 2-3 сарын өмнө Instagram-ыг олж мэдсэн байхгүй юу. Тэгээд нэр энэ хүүхд чинь том болцсон байж тээ гэж одоо тэгээд ямартаач ажлын саналаа бичтэй те яг уулзахаар болоо дуулцсан. Би бол зүгээр л яг ажлын үдээр харж уулзсан. Тэгээд дуулцсан чинь харчаад бас амар том болцсон юм байна. Бас хөөрхөн л ингээл анх удаа харж байгаа шүү дээ. Ер нь л яг тийм өмнө нь ерөөсөө крашлж байгаагүй, сонирхож байгаагүй. Тэгээд яг ажлын журмаар анх удаа уулзаад харсан. Тэгээд анх олцсон чинь нэг л юм амар том мэрдэг хэвээр юм. Би чамтай бол угаасаа үргэлжчих юм байна гэж мэл. Тэгэл би за харчлаа гэсэн ч үргэлжсэн. Хүмүүс чинь эхлээд мэдрэмжээрээ хоорондоо холбогддог шүү дээ. Тэгээд дараа нь би минийгаа таниад, би минийгаа нэг дүрслэх дотроо бодлороо дүрслэн дээ. Тэгээд тэр дүрслэл болол айгу өөр л гарч ирд юм бэлээ. Жишээлбэл хүнийг нэг сарын хугацаанд хараад өгнөх нэг өөртэй, хүнийг 2 сарын хугацаанд хараад өгнөх нэг өөр, тэгвэл жилийн хугацаанд хараад нэг өгнөх нэг өөртэй. Тэгвэл бид хоёрын хувьд гэх юм бол бид хоёр үерхснээсээ хойш өөрсдийнхөө хувьд өөрсдийнхөө амьдралд тэгээд бас үерхэлтэй ер нь асар олон ахиц дэвшил амжилтуудыг гаргасан гэж бодож байгаа. Тэгээд яг өмнөх рүү ингээд өнгөөгөө тарах юм бол танилцах үе шат бол яг хамт амьдарч ижил тийм танилцдаг юм билээ. Одоо жишээ нь би 20 жил өөр гэрт одоо хүмүүс зүгтэй байгаа шүү дээ. Манай хүн ч гэсэн 21 жил өөр гэрт хүмүүцсэн ба. Тэгээд энэ хоёр ч хоорондоо нэг юм амьдралын хэм маягаар арай өөр байдаг гэх юм уу. Тэгээ эрэгтэй хүмүүс чинь жоохон юмаа газар хаяах, өмсөө үлдээх. Тэгээд энэ юмнуудыг жоохон ингээд ил задгаа яачаа дэмэгтэй хүн тэр нь хэцүү байдаг ч юм уу тий. Тэгмээс би тэрийг яг чинхнээсээ яг ойлгож байгаа байхгүй юу. Үнэхээр л миний нэг юм жижиг үйлдэлүүд хэцүү байд юм байна. Тэгээд дээрэс нь энэ хүн одоо залхан хүнд дургуун байна. Эрэгтэй хүн байвал эмэгтэй хүний хажууд нэг иймэрдүү эрэгтэй хүн байх хэрэгтэй байна гэдэг юм. Одоо л ойлголттой болсон. Анх бол яг л нөө ээжтэй гэртэй юм шиг л тэгэл ээжсэн. Дөрийн хувьд
хоёулангийнхаа хувьд нэг юм яг насанд хүрсэн хүний үерхлээр ерөөсөө үерхэж үзег байхгүй юу? Яг хүн болгонд нэг юм 10 жилийн хүүхдтэй ахын нэг юм үерхэлж гэх хэцүү биш ч гэхэд хэцүү нэг тийм юмнууд угаасаа байдаг шүү дээ. Тэнгүүт бид хоёр ерөөсөө ингээд яг одоо ингээ анх удаага хоёлаа тас бийд гүйцчихсэн тэг ингээд анх удаага хамтдаа бие биетэйгээ цуг амьдраад аав ээжүүдтэйгээ танилцаад тэг нэг юм альбан ёсны юм яг үерхлээр одоо л анх удаа үерхэж байгаа хгүй юу бид хоёр. Тэнгүүт манай үнс ч гэсэндээ яг юм мэдхгүй юмнууд амар их байсан. Надад ч гэсэн амар их байсан. Эрэгтэй хүн өөрөө ямар хүн юм? Эмэгтэй хүн яг юу хүсдэг? Яг энэ хоёр өөрсдөө яг ямар ялгаатай хүмүүс юм бэ гэдгийг бид хоёр өөрсдөө мэддэггүй байсан байхгүй юу? Бид хоёрын харилцаанд юу хэрэгтэй вэ гэдгийг юу хийж болохгүй вэ гэдгийг ч мэддэггүй байсан байхгүй. Зүгээр л одоо нэг юм хүмүүсийн наад захын жишээнүүд л байгаа штэ. Хаста нэрэн ингэдэг нэдрэг гэл. Гэтэ яг үүндээ бодит байдал дээр бид хоёр бүх юмтай л ингээ нүүр тулгарч байгаа байхгүй юу? Одоо жишээ нь танилцаад шууд цуг амьдрна гэдэг маань нэг жил үерхэд цуг амьдарч байгаагаас шал өөр. Дөнгөж танилцахдаа шууд сайн муутайгаа бүгднийг мэдлцэж эхэлнэ гэсэн үг байхгүй юу? Тэгэл гэтээ яг нэг бодлын илүү хурдан тусмаа илүү амар санагдсан. Ингээл нэг хүнтэй ингээд 4-5 жил үерхээл тэгэл дараа нь цуг амьдраад ирдэг. Тэгсэн чинь үнэхээр нэг бодож исэн, хүсэж исэн хүн биш байгаад салчвал яах вэ? Тэ амар хайрын цаг хугацаа болох гэдэг штеп. Тэнгүүт бит хоёрын хувьд амар эрт бие бинийгээ таниад амар хурдан бие биенийхээ алдаа дутагдлыг засаад бие биенийхээ ингээд нөхөх ёстой зүйлсийг нөхөд явцсан. Тийм болохоор маш юм давуу талтай амжилттай байсан гэж харж байгаа. Хосуудаараа удах тусмаа одоо муудалцсан арай багасчдээ мэлээ. Анх болвол ингээл нэг юм жижиг сажиг юм дээрээс л ингээл өөртөө батлах гал өөртөө ингээд үнэлүүлэх гээл нэг юм тиймэрхүү юмнууд явж байгаа штэ. Тэнгуут одоо бол ямар ч шаардлагагүй зүгээр миний арч угаас ийм хүн дээ. Би ийм хүн. Тэнгуут бид хоёр намайг нэг онцгүй авир гаргахад манай хүн ойлгох чинь би энэ хүнийг ингээд ойлгоно те. Юу ч одоо ингээд дэвргээ томруулаад ах ямар шаардлагагүй гэх юм уу? За окей ингээд тэгэл жоохон асуудал гарвал ингээд за миний ар битээ жоох хүч маялаа те одоо болно ингээд таах хэрэггүй. Хойлоо ингээд амар жаргалтай байх цаг хугацаагаа ингээд амар гонигтай өнгөрөөж байгаа нь амар хайран байна. Гэл ер нь бол ойлголцчихдаг. За ер нь л 100% нурка харагддаг. 100% бас нурка болтдаг. Тийм нөгөө эмэгтэй хүн чинь байглаасаа юм гормоны агуу өндөр одоо юм эргэлттэй байд юм шиг байгаа. Одоо эмэгтэй хүний зан авир чинь бас агуу олон хувирамтахаар тэгээд эмэгтэй хүний бас зарим нэг хэлж байгаа үгс нь яг чин сэтгэлийн үгс биш зүгээр л тухайн үедээ мэдэрч ирсэн үгс гэдэг ч юм уу те. Тэгээд яв гэдэг нь битгий яв. Яв гэдэг нь битгий яв ч юм уу те. Одоо эсвэл яваад үзэхгүй ч юм уу. Тий. Эскол хоёлаа ер нь тустай бай гэж байгаа нь зүгээр анхаарад өгөөч юм уу те. Яг л тийм байт юм билээ. Эскол манай хүнээс би яг их тэгж анзаарсан. Тэгээд эрэгтэй хүн чинь болохоор байглаасаа угаасан нэг юм. Яг л нэг юм төлхөөрөө ингээд явчихдаг хөөх. Нэг дээшлүүл, нэг дээшлээл, нэг доошлуул. Гэтэ нэг хэлбэлцэхгүй. Сэтгэл зүүн төвшин одоо дээш доошо болоод байхгүй. Тэгэхээр л ер нь эрэгтэй хүн л басаа л цаашдаа ч гэсэн болт хийсэл байх бах. Гэтэ би бас дандаа болт хийдгүү биш шүү. Тий. Гэтэ эмэгтэй хүмүүс хөвчлэн дараа нь харагддгүй юм шиг санагддаг. Гэтэ би бол сүүлийн үед бит хоёр энийг аягүй их ярилцаад намайг амарсан харагддаг болсноос хойш бол надад болт хийгээд ах нэг амар сүртэй санагддаг болсон гэх юм уу. Жишээлбэл одоо бит хоёр муудалцаал тий. Тэгээ би болт хийгээл дотроо жоохон гомдолтой байлаа гэж бодъё л та. Тэгээд тэгэл хэдэн цагийн дараа угаасаа аргадуулцдаг болохоор ингээд тэр маань ч гэсэн алуулцдаг гэх юм. Энэ хүн чинь нэг юм бууж өгж гинөө надад буулт хийж гинэ гэдэг нь миний буруу байсан гэж хэлж байгаа штэ. Тэнгүүд дандаа л энэ хүний буруу байгаад байна гэж байхгүй штэ. Тэнгүүд би дандаа л энэ хүнд яг би өөрөө аргадуулчаал энэ хүнд нэр дандаа буулт хэлүүлчихэд ингээд цаашаа хараад унтчих юм бол энэ нь ингээд нэг юм хөтөн хөндий байдал үүсгэж байхгүй юу. Тэгээд энэ хүн ч гэсэндээ ингээд дандаа л миний буруу байд штэ. Ингээд бүхэл юм миний л буруу байд штэ
гэж бодно гэх юм уу. Тэгээд дараа нь ингээд за харин ийм дээр ингэж бодсон юм аа. Харин энэ дээр ингэсэн. Тэгээ миний хариултаар энэ дээр ингэж ойлгоцсон. Тэгээ энэс болоод хоёлаа ийм байдалд хүрлээ. Ингээд хайргаа уучлаарай. Харин бас өөрийгөө ганцаараа ингээд ямар ч буруугүй гэж бодоогүй шүү. Тэгээд хайрхан ч гэсэн буруу хайргаа уучлаарай гэж гэдэг байхгүй. Тий, анх бол баг ихэлж мэдтгүү төрлөө юм байна шүү. Гүнээр хоолоо моолоо би бол анх удаа л нэрээс цаа бүр ингээд нэрээсдэг ч гэж бодоагүй. Ер нь бол ийм их хоолоогоор яаж чаддаг ч гэж бодоагүй. Ер нь битэрч нэг турш үдчихсэн. Тэгээд тэрнэж нэг амар ихэлж байгаа юм шиг санагдаж байгаагүй. Ер нь явандаа л юм шиг байна да. Тийм байна. Тэгэл нүг ингээд битэрч ийм одоо ийм хүмүүс ахгүй юу ингээд хамт ингээд ахлаараа ингээд ийм бүр ингээд одоо юу хэмдэ би бинтэг ингээд нааллаа ингээд л хийдэг байхгүй юу. Тэгээ ингээд тэрэндээ удаан байчлаар бүр ингээд салж тойлцдаг байхгүй юу бит хоёр. Тэрэ анх бол би хүнтэй дэгш наалтаа зууралтай би чаддгүй байсан. Тэрүүлч ч ундаж чаддгүйсэн нурка тий. Тий. Тэгээ одоо болохоор ингээд жоохон цаашаараа унтчихъя гингүүт. Чи тэрхгүй мүү? Чи тэрхгүй мүү? Ер нь хүн дастай юм билээ. Анх чинь бол манай хүн чинь бүр нэлээд бие даасан хүн байсан шүү. Бүр юм. Үнэхээр бие даасан эмхтэй гэвэл зөв бүх юмаа өөрөө хийдэг юм өрөхтэй зүгээр л шууд аарна гэж чамаагүй те. Хүмүүнтэй барилцаж аваад бараг л те. Ингээл шижчих халгүй байсан чинь хайртай байгаад ирсэн жоохон өөрөстэй. Одоо л яг нэг 5 настай хүүхч шүү. Яа. Гүнээр нэр. Би нөөний сүлд дурж өдөр 6 цаг жоохон байсан хгүй юу? Оройн 6-аас хараад хатан ээж аавынхаараа ороод ажил мэдлээрээ цаа болгоно чи. Тэ хүрээд ирсэн чинь өмнөх шөнө нааттай харьцахгүй гэжсэн. Тэгэхээдсэн чинь сая ирсэн тэр өдөр ирсэн чинь л бүр амар санаж маандсан бүр ингэж мэнгээл. Тэгээд би ч сэлж байгаа чи хэрэлдэхтэй юм байж за баа гэл атлаас үг хаяа шүү. Чи хэрэлдэхтэй бас юм байл та гэж юм. Ер нь бол сайн талууд зөндөө байгаа л да. Одоо жишээ нь нурка болохоор нэг юм төрөлхийн амар юм хайр татам хөөх тахгүй юу? Юм байглаасаа яг зүгээр л яг юм хүмүүсээр хайрлагдах гэж төрсөн хүн шиг гэх юм уу? Яг энийг нэг юм сайн тал гэхээсээ илүү зүгээр л юм одоо увцтай төрсөн хөөх тахгүй юу? Ер нь бол миний ингээд боддгоор гэх юм уу? Царайнч дээр, сэтгэлэнч дээр ингээд нэг юм хийж байгаа үйлдэлэнч дээр ер нь бүхэл юмараа юм айгүй юм сэтгэл татам, айгүй юм хайр хүрэм тийм өгдөхгүй юу. Дээрээс нь амар юм өгөөмөр зантай ингээд бүр хит өгөөмөр хаяа жоохон хитгээд байдаг ч гэсэндээ тэр амар юм яг нь миний ингээд хамт байгаа, миний сонгосон хүн тийм хүн байгаа надад амар юм сайхан санагддаг гэх юм уу. Тэгээд дээрээс нь юмыг амар юм эвдүүтэй амар юм зөөлнөр ингээд харж чаддаг. Бүх зүйлийг ингээд нэг юм нэх юмыг гоё ингээд эвлүүлээд тэ яг байрыг олоод ингэж чаддаг. Тэр нь амар юм ундаг амар гоё чанар. Тийм чанар надад жоохон дутмаг байдаг байхгүй юу? Тэгээд дээрэс нь их юм бол яг ингээл зарим юмнууд дээр бууж өгдөг ч гэсэндээ хэзээ ч харилцааныхаа өмнө бууж өгдөггүй. Би ингээд амар шалтаа буугаад би зүгээр л одоо чадахгүй нэ гэж яхад нурка хизээч тэгдэггүй байхгүй юу. Нурка ингээд үргэлж би чадна гэдэг нь надад амар. Яа нэ зэнэстэйш. Тэр нь амар надад ингээд гой санагддаг. Яа нэ гайм бодсон шүү. Юу гэж болохгүй заяа. Миний харцаалаар надад яг амар дайчин хүн шиг санагддаг. Яг үүндээ ингээд бууж өгдөг гэдэг чинь шүү дээ. Эсвэл ямарваа нэг юм дээр одоо шантардаг ч юм уу. Тийм үе юм би харж байгаагүй. Тэгээд сансан л бол яг дотроо төсөөсөн л бол мөрөөдсөн л бол яг тэрэндээ хүрч чаддаг. Тэгэнгүүт энэ бол миний хамгийн дутмаг чанар. Миний одоо өөрт хамгийн одоо
дутууг байдаг чанар манай хүнд хамгийн их байдаг. Миний ард бүр ингээд бат барьж идэг гэх юм уу. Тэгээд бид хоёрын ихэнх ажлуудын санаан дээр болохоор маш бүтээлчээр бас ханддаг. Тэгээд би ямарваа нэг юм ярьж төлөвлөхдөө сайн ч гэсэн гүйцэтгэхтэй юм уу. Тэгээд яг гүйцэтгэдэг хүн бол манай хүн байна. Тэгээд бүх юмны мастер майнд, тэгээд хамгийн мундаг нь, хамгийн шилдэг нь, тэгээд бүх юм дээр хамгийн гоё юм нарийн мэдрэмжтэй. Тэр мэдрэмжүүд надад бүгд таалагдав. Яг ер нь бол нэг би амар юм ингээд шууд хүсэж байгаа юм хэлцдэг хэвгүй юу. Тэ ингээд зүгээр би өмнө зүгээр нь ганц хоёр тоглоод ирэхлээр зүгээр тэгэлцдэг. Надад бүүж үү гэдэг хэлцдэг гэсэн хэвгүй юу. Тэраа. Тэ ингээд нурка болохоор ингээ би чамд гоё өгнөө дараа нь өгнөө гэлдэгдэгсэн. Тэгээ би хизээ өгөхгүй хизээ гэл. Тэгээд тухайн үед бол яг өгнө гэж мэдээгүй л дээ. Энд тэгээ надаар кино зураг авалтын үеэр амар тоглоод идэг гэсэн хоггүй амар зөө. Амар олон хүмүүс тойроо зогссон байгаа штэ. Би тэр нэг ганцаархнаа зогсдог нэгсээ мэдгэсэн хоггүй. Тэрнэр ингээ над дээр нэг сонирн болж ирсэн өвдөг дээрээ сууж муугаад. Тэраа тэгээд тэгснэ чи сая яг амар горцсон те гэж ми тоглоод идэгсэн. Тэндээ бүр жинхнээсээ гомдоо. Бөө юм. Харин нэг амар тийж гомдог л гэж. Гомцоо. Өсөөр нэг хоног жоо л юм биш. Хотлоо яриад. Би болохоор бүгжин дээр одоо асрах ачаал болов өгсөн. Яг эрэгтэй хүний зүгээс одоо эмэгтэй хүнд яг юун дээр хамгийн их хичээх хэвээр, юун дээр хамгийн их одоо бүр юм хүч чадлаа шахах хэвээр вэ гэхээр надад нэг тэдний одоо олон зүйлс байж болно шүү дээ. Миний ирээдүйд гарч ирэн тэ одоо хүүхд төрөх гэдэг ч юм уу, аав болох гэдэг ч юм. Тэрний хамгийн эхний одоо тийм мэдрэмж маань яг тэр сүү тавих хүмүүс тий. Бид хамаг байдлаараа л хичээсэн дээ. Яг 1 сар 2 сарын хугацаанд бид хоёрын нөө данс стандарт нэг байдаг байхгүй юу? Тэгээ би ч одоо хамаг юм аа офшор дансантай хэд байгаа юм шиг бүх юм дээр чинь л харамлаа тийм нэг муухай хайртай үнэ боддгоо юм уу залуугийн дүрд болоод байгаа чинь шиг тэгэхээр газ хилчээ гэхээр тэр амар асар том сюрприз олчаад иддэг тэгэл бас хэцүүлээд юм байлээ тэгээд тэрэн дээр бол яг би өөртөө бол хамгийн гоё юм гэсэн. Миний араас ингэ салганаа тэгээ амар ингэ гарна надад ингэ өгөхдөө ингэ гарна амар чичрээсэн байхгүй юу. Тэгээд тэраа тэр чинь төвний л өмнө нэсэн юм да. Төвний хүн чинь өмнө ингээл гарч ирэл шоод гоон гэдэг чинь бас амар би бүр ярих гад агаа мөртлөө хоолоо гарахгүй тэгснэ ингээд бүр зүгээр ингэж чадахгүй байгаа юм чи бүр яг ингээд барих хэр тэр нэг сэтгэл хөдлөл бүр нэг шаал өөр ертөнцид очт юм бэл. Тэрийн анхны шинэ жил бол өстой гоё байсан. Амар гоё байсан. Тэр өдөр би зүгээр ингэж нэг юм зүн совин татсан гэхэд одоо төрсөн гэх юм уу? Энэ жил чи бид хоёрын жил байна гэсэн чинь л яг тэр өөр болсон. Тэгээд дараа жилиг бол би яг гадагшаа дутагшаа айлж үзтээ яг нүд нээж юм олж хардаг жил гэд би бас зөвгөнцөн байгаа. Тэгээд тэр өөр болоосаа л гэж найдаж. Бид хоёр энэ жил шинэ жилээ ер нь амар төлөвлөсөн. Ерөнхийдөө нэг бит хоёр тас нэг юм жоохон имзгэлж авдаг тийм нэг сэдв байдаг байхгүй юу. Тэгээд тэрийг ингээд ер нь бол ингээд зарим хүмүүс чинь тэр олон хүмүүс гоё шинжилгээ тэмдэглэж чаддгүй шүү дээ. Тэгээд бит хоёр тэрэнд нь л жоохон нэмэр болоод энэ жил одоо дандаа л гэр бүлтэйгээ гаргаж байна. Дандаа л өөртөө ингээ гаргаж байна. Тэгэхээ оронд заавал яг контент болгох шаардлагагүй л дээ. Би бол тэр санаан дээр яасан ч яах вэ гэж бодож байна. Гэтэ яг үнэхээр одоо гоё байх боломж үү ч юм уу. За тэрийг бичлэнээс үзэрэй. Бит
Битээр ер нь бол нэг бас битээрийн оноо гаргаж байгаа үйл явц шүү дээ. Тэр чинь ингээд дүрс бичлэг болгох юм бол ер нь л ингээд контент хийдэг хүмүүс чинь ингээд өөрсдөндөө тохиосон ямар нэгэн үйл явдлуудыг бүгдийг л ингээд бичлэг болгож хүмүүст үзүүлэхээс гадна ингээд дараа нь өөртөө үзэх дуртай байдаг. Тийм болохоор тийм тэгээд бид хоёр бас хүмүүсийг чсэн дараа нь жил болгон энийг нэг юм яс уламжлал болгоод тэгж аваач гэж хүсэж байгаа. Тэгээд тайдаа амжилтнаас өчрээ. Яг үнэхээр бид хоёрын сошиал платформ бид хоёроос илүү санаа зовдөг. Тэгээд бид хоёрыг яг зүгээр сайн сайхан яваасаа гэд өдөр болгон яана энэ болж байгаа бол яана энэ зүгээр үү нэрээ тэгээ хэлсэн минь чамаа ингэж чи зүгээр үү гэдэг чи юу те. Хоёр зүгээр үү наа чи одоо гайгүй байгаа. Одоо хүмүүс наатай чи ингэж хийдэ хоёр энэ дээр анхаараа. Ингээл одоо нэг фолловерс байгаа яа өсөж буурна штэ. Тэнгүүтэл хүй нүүч 100,000-аар унтсан байж тээ гэл манай ээж бүр яг тэгдэг. 100,000 унтсан байж тээ ямар хоёр гайгүй юу ястэ яаж сэтгэл санаа юу бол чинь үе тэр бичлэг доош ч тест амир юм яваад байж тээ яана гэл тэгээд санаа зовд байгаа юм чи. Тэгээд ер нь л нөгөө нэг амир хөөрх штэ яг үнэхээр манай ээж бол бүр нэг өдөө шинэ гоо харж үздэг. Гэл үзэл нэрсэл битэрлээ байнга орно те. Манай бас юм хуурам чайг нээсэн. Туяач лөө. Тэгэл үе орч ирнэ бас. Дөө чи эрт унтаач гэл. Үгүй эхлээд ингээ нэг юм туяа зүрх гэдэг нэг хагнаас ингээл баах юм бичээддэг гэсэн нуркалуучжал над руу очиж идэдэг гэсэн хэрэг. Тэгээд тэгсэн чинь дараа нуркагийн аав болж таарад. Манай энийг үзчихэл та бол баг сталкерийн төвшин бол ондоо зэндаа шүү нэрээ те. Сошиал ашиглалт бол миний даадаг бүх хүмүүсийг даадаг. Манай бол арай тагнуул талдаа. Манай хатам ээж болохоор арай юм фэн талдаа байхгүй. Яанаас та хоёрын төлөө гэдэг. Нэг юм оролцчих гэл. Хоёрын талаар юм явж шít гээл аюу хэлнэ. Одоо яг юм л дээ. Одоо жишээ нь ингээд амьдралц чинь айгүй олон юм шат дараа гэл зөндөө юм баа штэ. Бид хоёр одоо дөнгөж л эхэлж байгаа байхгүй юу? Дөнгөж л амьдралынхаа ингээд ганц хоёрхан ингээд шатан дээр хөлөө тавьж үзэж байгаа. А тэнгуү тэнд ингээд өчнөө олон шатнууд байгаа. Тэ хідэн ч давхарлуу бид хоёр гарах юм мэдэхгүй штэ. Бид хоёрын ингээ хүсэж байгаа зүйл ер нь бол хязгаарлагдмал байгаасаа гэж би хүсдэггүй. Би юм боломжгүй зүйлийг ч гэсэндээ боломжтой гэж хардаг юм баггүй юу? Хизээч боломжгүй зүйл гэж яг үнэглэхэд байхгүй байгаасаа гэж хүсдэг. Ялангуяа бид хоёрын хувьд бид хоёрын ирээдүйд боломжгүй байсан ч гэсэндээ боломжтой болгоод гараад туулаад явах юмсан гэж би хүсдэг. Тийм болохоор ер нь бол хүсэж зорж байгаа юм бол маш их байгаа. Миний хувьд гэх юм бол би бид хоёр одоо сайн аав ээж хоёр эхлээд болмоор байна. Хоёр дахь юм бол мэдээж санхүүгийн асуудалгүй болмоор байна. Бүр ямар ч асуудалгүй шүү. Санхүүгийн чихэн эрхчлөө гэдэг шиг те. Тэгээ гурав дахь юм бол би үнэхээр одоо сайхан гэр бүлээ зохиогоод те сайхан амьдраад тэгэл бас дуусчихгүй шүү дээ. Тэгэхээр би эргээд энэ нийгэм энэ ус зүгээр за яг уус ихгүй зүгээр л хүнд тусалмаар байна. Яг үүндээ бол бижиж яг юм аз жаргалтай гэх юм уу? Яаж л ингээд угаасаа л хүүхдүүд маань одоо яг би ингэж одоо аюу ихт бодчих байгаа л хальтаа зарим хүмүүс намайг амар ихт боддсон байж юм их бах. Гэтэ зүгээр би энийг ингэж бодсаах 30 юм уу 40 хүртлээ бодоод тэр болох юм би 10 жил бодчихвол яриа сайн юм болоо гэж үзсэн. Тэр нь юу вэ гэвэл зөвхөн нийгэмд зөв нөлөө байхыг хичээнэ. Тэр нь ирээдүйд нийгмийг арай зүгээр энгийн байгаас яг бүгдийг гоё болгож чадахгүй л те. Бүх хүмүүсүүдийг сайн болгож чадахгүй, бүх хүмүүсүүдийг азаралтай болгож чадахгүй ч гэсэн тодорхой хэмжээний нөлөөлөлтөй болчаал тэгэл тайван байж ивэл надад тэгээд амар гоё байх хаа.